Сайн байцгаана уу? Та бүхэндээ олон улсын эрх баригчдын баярын мэнд хүргье. Та бүхэндээ эрүүл мэндийн аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, дарга нар авчирч байна. Та бүхэнд энэ олон улсын эрх баригчдын баярын мэндийг өргөн дэвшүүлье. За, бид бүхэн уламжлал болгон хүүн ээжүүдийн баяр гэсэн 10 жилийн өмнөөс уламжлал болгон тэмдэглэсээр ирсэн ийм сайхан баяр байдаг. Жил болгон Хөвсгөл аймгийн төрөлт бусад аймагтай харьцуулахад маш өндөр 50.1% нь эмэгтэйчүүд, 54% нь нөхөн үрчнүүд насны эмэгтэйчүүд байдаг. За, энэ бүхний 9 зам одоо тусламж үйлчилгээнд та бүхний оруулдаг хувь нэмэр маш их ээ. Жилдээ аймгийн хэмжээнд 2800 орчим төрж байна. За, үүний одоо 60 80-ад орчим хувь нь аймгийн төвд, 20 орчим үлдсэн хувь нь сумын анхан шатны эрүүл мэндийн байгууллагад төрж байгаа. За, энэ бүх төрөлтийн энэ үйл ажиллагаа та бүхэн маань өөрсдийнхөө мэргэжил авьяас чадвараа гаргаж энэ хүүхэд эрхийн эсэн намжиг тэр хороод мэндэлж байгаа хүүхдийн хороод мэндэлсэн энэ сайхан эсэн мэнд мэндлэхийн бүхэл одоо тусламжийг та бүхэн багаар хамтран хэрэгжүүлдэг. Хүн амын энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хамгийн гол болсон ийм сайхан нандин мэргэжлийг та бүхэн авсан хүмүүсээ. Манай аймгийн хэмжээнд бол 41 орчим одоо эрх баригч анхан шатны болон хоёр дахь шатны эрүүл мэндийн байгууллагад ажиллаж байна. Энэ бүгд бол та бүгд бол манай одоо энэ салбарын бас нэг тусад нь одоо энэ тусламжийг авч явахад бас үнэхээр одоо энэ мэргэжлийнхээ хүрээнд бас олон хийсэн ажлууд байдаг. Энэ бүхнийг бас үнэлж бас манай аймгаас одоо МАМ-гаа бол гавьяат хэмжээгээр чангасан нь бас үнэхээр одоо бас аймаг бидний давхууштай сайхан үйл явдал болсон. Энэ нь бол яа харахгүй одоо Хөвсгөл аймагт, тийм ээ, энэ олон хүүхэд өсөж боочход бол энэ хүн амын хамгийн их болсон аймаг болоход бол та бүхний бас хийсэн энэ ажил хамтын хүч юм аа. Ингээд та бүхэнд энэ сайхан баярын өдрийн мэндийг дахин дэвшүүлээд та бүхэнд эрүүл их сайн сайхан бүхнийг, амьдралд нь сайн сайхан бүхнийг ингээд хүсэн ерөөе. Ингээд та бүхний баярын үйл ажиллагаа сайхан болж өнгөрөөрэй, өнгөрүүлэхийг хүсэн ерөөе. Баярлалаа. Эмч мэргэжилтнүүд, эрх баригч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. 2009 онд анх одоо манай аймагт одоо хүү дарсан чулууг байрлуулж, тэрэн дээр одоо бид нар анхныхаа эрх баригч нарын баярыг одоо тэмдэглэж байсан тэр өдөр одоо нэлээд 10 жилийн өмнө тэртээ эхлүүлж байсан. За, нөхөн үржихүйн насны эмэгтэйчүүдэд үзүүлж байгаа тусламжийн ихэнх одоо тусламжийг одоо манай эрх баригч нар үзүүлсээр ирсэн. Төрөх үеийн тусламж, төрсний дараах тусламж, жирэмсэн үеийн бүх тусламжийг одоо үзүүлэхэд одоо эрх баригч нарын үүрэг орол бол маш их юм аа. За, тэгээд одоо нийт эрх баригч нартаа ажилд нь амжилт, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Төрөх эмэгтэйчүүдийн тосгийн эрх эрхлэгч Цээр Эрдэнэ таныг урьж байна. Энд хуран цугласан үе үеийн эрх баригч нартаа олон улсын эрх баригч нарын баярын мэндийг хүргье. Тэгээ Хөвсгөл аймгийн эхчүүд эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн төлөө хоёргүй сэтгэлээр ажиллаж зүтгэж ирсэн та нар бол бидний нэг багийн гишүүд. Ийм учраас та нартаа цаашдынх нь ажилд амжилт хүсье. Тэгээд эхчүүд эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн төлөө эсэн мэнд төрүүлж амаржуулах, эрүүл сайхан хүүхэд эх барьж авах ажилд нь дахин өндөр амжилт хүсье. Баярлалаа та бүхэндээ. За, сайн байцгаана уу? Эрхэм хүндэт эх баригч та бүхэндээ олон улсын эх баригчдын халуун мэндийг хүргэн дэвшүүлье. За, Соднон балжир овогтой Болорсайхан танаа хүн амын эрүүл мэндийг хамгаалах үйлсэд оруулсан хувь нэмрийг нь үнэлж Эрүүл мэндийн сайдын 2019 оны А205 дугаар тушаалаар засгийн газрын шагнал эрүүлийг хамгаалахын тэргүүний ажилтнанд цол тэмдгээр шагнаж үнэмлэх болгов. Монгол Улсын эрүүл мэндийн сайд Д Сарангэрэл 2019 оны 5 сарын 2-ын гэсэн байна. За, хүндэт Даваажанц овогтой Мандухай төр нийгмийн салбарт олон жил өргөн бүтээлтэй ажиллаж аймаг орон нутгийнхаа хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулж байгаад нь хөдөлмөр бүтээлийг өндрөөр үнэлж засаг даргын 2019 оны 3 сарын 22-ны өдрийн А126 дугаар тооц захирамжаар аймгийн тэргүүний ажилтан тэмдгээр шагнаж үнэмлэх олгов. Хөвсгөл аймгийн засаг дарга Ил Ганболд. За, Цэвэрдорж овогтой Далайжаргал аймгийн тэргүүний ажилтан. Должинбиян Ариунсайхан аймгийн тэргүүний ажилтан. Аймгийн засаг даргын жуух бичгээр Эс Болорсайхан танд аймгийн төр нийгэм эдийн засгийг хөгжүүлэхэд үр бүтээлтэй ажилласыг нь үнэлж аймгийн засаг даргын 2019 оны 3 сарын 22-ны өдрийн А126 дугаар тушаал захирамжаар засаг даргын жуух бичгээр шагнав. Засаг дарга Ил Ганболд гэсэн байна. За, мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын жуух бичгээр Эрдэнэжаргал танд аймгийн төр нийгэм эдийн засгийг хөгжүүлэхэд үр бүтээлтэй ажилласыг нь үнэлж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2019 оны 1 сарын 30-ны өдрийн А дугаар тогтоолоор иргэдийн төлөөлөгчдийн хурлын жуух бичгээр шагнав дарга Төмөрбаатар гэсэн байна. За, мөн иргэдийн төлөөлөгчдийн хурлын жуух бичгээр Ч Баасанжаргал танд дарга Төмөрбаатар гэсэн байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын жуух бичиг. Аймгийн засаг даргын жуух бичгээр Б Ламжав танд Ил Ганболд гэсэн байна. За, үг хэлсэн. Засаг даргын баярын бичиг. За, А Гэндэнгожиг танд аймгийн төр нийгэм эдийн засгийг хөгжүүлэхэд үр бүтээлтэй ажлыг нь үнэлж аймгийн засаг даргын 2019 оны А 126 дугаар захирамжаар аймгийн засаг даргын тамгын газрын баярын бичгээр шагнав. Ган К Ган очир. Хөвсгөл аймгийн эх баригчны баг эмч нарын нийгэмлэгээс өргөмжлөл гардуулах гэж байна. Хүн ээж эх баригч Д Бүрэвсаран танд эх үрсийг эсэн минь амаржуулах ариун үйлсэд хамт олноо мандайлан ажиллаж байгаагт нь үнэлж шилдэг эх баригчаар шалгаруулан өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. Алдраа бяцхан бүрийн цангилах дуунаар айл гэрт аз жаргалын дээлийг бэлэглэн хүн машингийн жамыг тэгшиж хүмүүн зээний аясыг тайлсан хүн ээжээ. Тэргүүн Б Ламжуу 2019 оны 5 сарын 5 гэсэн байна. Мөн дараагийн эх баригч хүн ээж эх баригч Бямбасран танд шилдэг эх баригчаар шалгаруулан өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаваа. Тэргүүн Ламжуу гэсэн байна. Ашаатын мэр. За, мөн хүн ээж эх баригч Д Нарангэрэл танд шинийг санаачлагч эх баригчаар шалгаруулан өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаваа. Тэргүүн Б.. Тамж өгсөн байна. Дурсамж алаг үрсийг хорвоод мэндэлэхэд алгаа дэлгэн жаргалыг тоссон айл өрхийн баярын торгон агшинд анагаах эрдмээр өрн өлгийдсөн хүмүүний орчлонгийн хүн ээжий эхийг энэрч үрсийг өлгөгдөж энэрлийн бурхан шинэ өдөр сумын сум дундын эмнэлгийн баригчхээ чансал тулам таны ажил үйлс алдар гавьяатад нь хүндэтгэн дурсамж хадгалуулав. Хөвсгөл аймгийн сумын эрүүл мэндийн төв хөгжлийн түлхүүр нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллагын дарга Ж Лхагвасүрэн гэсэн байна. За Эренчэн сумын эрүүл мэндийн төвийн эх баригч Далайжаргал танд миний мэргэжлийн бахархал эссе бичлэгийн уралдаанд оюун ухаан аяас чадвараа бусдыгаа манлайлан тусгай байр эзэлсэнд талархаж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. Тэргүүн Б Лхамжав. Галт сумын эрүүл мэндийн төвийн эх баригч Отгонбаяр танд миний мэргэжлийн бахархал эссе бичлэгийн уралдаанд бусдыгаа манлайлан тэргүүн байр эзэлсэнд талархаж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. Тэргүүн Ламжав гэсэн байна. Ганбаатарын Уранжаргал хүмүүнлэг энэрэнгүй улсыг манлайлагч таныг Монголын улаан загалмай нийгэмлэгийн шилдэг залуу алтан медалиар шагнав. Монголын улаан загалмай нийгэмлэгийн ерөнхий нарийн бичгийн дарга Болормаа гэсэн байна. Шилдэг залуу Даваацангийн Түмэнжаргал. За ингээд Цагаан улс сумын сум дундын эмнэлгийн эх баригч Оюунбэлэг миний мэргэжлийн бахархал эссе бичлэгийн уралдаанд дэд байр эзэлсэн байна. Хүлээж засгийн эх баригч Пүрэвжаргал миний мэргэжлийн бахархал эсээ бичлэгийн уралдаанд авьяас чадвар ур чадвараа бусдыгаа манлайлан 3 дугаар байр эзэлсэнд талархаж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. За өргөмжлөл эрхэм хүндэттэй Түвшинжаргал танд эх нараа есөн мэнд амаржуулах нэр хүндтэй бөгөөд хариуцлагатай албанд өөрийн мэдлэг чадвараа даашилан ажиллаж хамт олноо спорт урлагаар манлайлан түгжээж байдгийг тань үнэлж нэгдсэн эмнэлгийн үйл түвшний эвлэлийн өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. Үйл түвшний эвлэлийн уран чимэг эх барихын эмнэлгийн Б Ламжав гэсэн байна. Эссе бичлэгийн уралдаанд тэргүүн байр эзэлсэн эссег уншиж танилцуулъя. Миний мэргэжлийн бахархал эмч хэмээх эрхэм алдрыг гардан авсан учраас даруй мянган мянган ялгчдын ээж болжээ би. Хүний ертөнцөд ирснээ зарлан ойр дуу халаахдаа гүйтэйгээ хамт алган дээр минь унсан үрс миний ажлын хүндхэн хийгээд жаргалтай гэрчүүд ангир уурга амлахын тулд урьд над дээр туссан гэнэн харц нь нулимсыг минь мэлзүүлэн сэтгэлийн хоёр яс тэр агшинд минь салдаг. Өвсний сор болоод өвлийн урыг үдшийн саран хийгээд үүрийн гээгээ хайхрахгүй энэ хорвоод эрхийг санахалцагч эцгийн зүрхүүд амрах завгүй биеийн алжаар тайлах шигтэнгүй таж ээжээ гэж дуудахгүй ч эмчээ хэмээн довтолжлох хүн холбоо биднийг нэгэнт бас холбосныг харуулах шиг хүрэн дэвслийн зүрхэнд нэгэн эгшиг нэмэгдэхэд хүч итгэлийн зоонд нэгэн ургамал төлжөхөд хүний алаг гүр алтан дэлхийд зочлоход хүсэл хүсэл хоёрыг угтуулан байж мэндэлсэн сэтгэхийн дэлбээ шиг миний үрс урган бойжиж хүний дайтай явааг нь харахад бахархал миний сэтгэл минь урсан хайж басгүй өөрийн мэргэжилд талархаж сэтгэл гүнээс эгшиглэн хэвлийд минь бүрэлдээгүй ч сэтгэлд минь уяатай үрсийн ээж би хүн ээж. Хүний орчлон хүмүүний биеийг олж төрнө гэдэг гайхамшиг тэр тусмаа Азийн ээжинд түүхэн Монголын газар нутагт дээр сайхан аав ээжийн үрс болон мэндэж би бяцхан бурхдыг өлгийдөн авна гэдэг миний хувьд хэмжээсгүй аз завшаан билээ. Миний мэргэжил бол энэ орчлонгийн хамгийн ариун нандин гэгээлэг ажил тэсвэр тэвчээр хайр энэр хариуцлага шаарддаг. Эх хүүхэд хоёрын амь насыг хариуцан ажиллаж байгаа учраас хүндрэл тэмдэглэлгүйгээр эхийг амаржуулах хүүхдийг эх барьж авах миний мэргэжлийн хамгийн бахархмаар зүйл юм аа. Эхийнхээ энгэрт эрхлэн хэвтэх тэр бяцхан зүрх хүн бүрт ямар их аз жаргал гэрэл гэгээг бэлэглэдэг гэж тэр болгоноос эрч хүч, урам зориг, хайр энэрлийг мэдэрдэг эх баригч хүн бол аль ч талаасаа эх болон үр төрөх хүртэл тус дэм болж байх хэрэгтэй гэж боддог оо. Жирэмсэн үед ихэд сэтгэл санаа хямрах, гутрах тохиолдол олон гарна. Энэ үед эх баригчийн амнаас унах үг бүр үнэ цэнтэй хариуцлага шаардаж байдаг. Академич их Канцерскийн эмч хүний үг бол эм байх ёстой. Эмч хүн. Ярилцаж суухдаа өвчтөн эмтэрч байна гэж сургасан байдаг. Энэ үг миний зүрх сэтгэлд үргэлж уяатай байдаг. Хүний орчинд ирж буй үл таних зочныг алган дээрээ тосч халуун дулаан дуу хоолойгоор мэндчилдэг энэ мэргэжилдээ би хайртай. Алдар нэр минь цуурайтайгүй ч аз жаргалын нүртэй хүн ээж билээ би. Бид ижий бурхдыг шөнөжин нойргүй эргэж сахисан, өнжин зангүй өргөж асарсан, нинжин хайрыг цацлаан цалгиасан цагаан өмсгөлт хүн ижий уул. Галт сумын эрүүл мэндийн төвийн эх баригч би Отгонбаяр. За энэ эсээ бичиж ирүүлсэн байна. Тэргүүн байр эзэлсэн. За дахин баяр хүргье. Одоо эрүүл мэндийн салбарт бол 42 жил. А яг төрхийн эх баригчаар бол хөдөө Аршаан суманд 4 жил, а Мөрөнгийн төвийн төрөх тасагт бол 20 жил, ингээд нийт 24 жил эх баригч хийсэн. 7694 хүүхэд боож авсан. Одоо энэ хүүхдүүд маань анхны том одоо дөрвөн боож авсан хүүхдүүд маань бол одоо 40 нэлээн гарцсан 50 дэгдсэн хүмүүсүүд байгаа. Хамгийн бага нь болохоор зэрэг 96 онд гэхээр зэрэг одоо 32 3 хүртсэн хүүхдүүд байгаа. Тэгээ энэ хүүхдүүдтэй болон одоо энэ үе үеийн эх баригч нартаа эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Та нарын ажилд амжилт хүсье. Манай чулуун зүтгэж байхдаа 10 жилийн өмнө анх удаа энэ байшин баригдаагүй байхад энэ үйл ажиллагааг эхлүүлж бас хийж ирснийг санаж байна. Тэгээ өнөөдөр энэ маань үргэлжлээд ингээ бүгдээрээ энийг одоо дурсаж ийм ийд болсонд нь юуны өмнө бас та бүхэндээ маш их баяр хүргэж байна. Энэ Монголын сумын эмч мэргэжилтнүүдийн холбоо гэж байдаг. Тэгээд тэр холбооны салбар холбоог бас аймагтаа байгуулаад тун удаагүй. Тэгээ бас энэ холбооныхоо чиглэлээр анх удаага одоо бас хамтарч энэ эх баригч нарынхаа өдрийг тэмдэглэх энэ сайхан зүй ээжийн баярт оролцож байгаадаа маш их баяртай байна. Тэгээ та бүхэндээ бас энэ сайхан мэргэжлийг эзэмшиж их хүүхдийг одоо эсэн энд амаржуулж сайн сайхан байх ийм аз жаргалыг гэр бүл болгонд бэлэглэж байдаг эх баригч та нартаа энэ сайхан баярын өдрийн мэнд хүргэж эрүүл мэнд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Та бүхэн сайхан баярлаарай. Сарын 4 цагаас өдөршөнгүй хоёрын сэтгэл зүтгэж хөдөлмөрлөж явдаг. Бас эх баригч нартаа дэлхийн олон улсын эх баригч нарын өдрийн мэндийг өргөн дэвшүүлж ажилд нь амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За тэгээд нэгдсэн эмнэлгийн төрөх тасгийн эх баригч Цэрэн тогтох энэ нэг болд хоёртоо 15 цалингийн 15% 2 сарын ур чадварын нэмэгдэл олгож байгаагаа бас дуулгая. За тэгээд та бүхэндээ эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Зүйн баярыг одоо 10 дахь жилдээ тэмдэглэж байгаа. Би Чинээдээ сумданд 34 жил тасралтгүй баригч байсан. Энэ сайхан мэргэжлийг олон жил нэг сумандаа тасралтгүй хийсэндээ би энэ төрийн дээд олон медалийг авсандаа маш их баяртай байгаа. Тэгээд та нартайгаа өнөөдөр нүүр булан уулзсандаа их баяртай байна. Тэгээд та нар бүгдөөрөн гавьяат болоорой сайхан мэргэжил шүү гэдгийг хэлье. Тэгээ мөн үе үе хамт ажиллаж байсан эмч нар болон эмнэлгийн мэргэжилтнүүдэд бас мэндийг энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Би сайхан эмч нартай ажиллаж байсан. Таанаад Бололцоо Оюун чин Баярмаа гэх мэт сайхан эмэгтэйчүүд мэргэжлийн эмчтэй би ажиллаж байсандаа маш их баярладаг. Хүү ээжийн баярын мэнд хүргэе, сэтгэлээсээ хаваалцаж та ер нь хичнээн жил энэ эрүүлийн хамгаалах салбарт ажиллав. Энэ өдрийн мэндийг хүргэе. Эгч нь 34 жил тасралтгүй эх баригч Шинэ сумданд эмнэлэгт байсан. Тэгээ 4000 гаруй хүүхдийг барьж авсан. Тэгээ үе үеийн ажиллаж байсан надтай хамт ажиллаж байсан эмч нар мэргэжилтэн ажилтнандаа энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ бол сайхан мэргэжил шүү. Сум орон нутаг болон хувийн хэвшилд ажиллаж байгаа, улсын эмнэлэгт ажиллаж байгаа, нэгдсэн эмнэлэгт ажиллаж байгаа 41 одоо эх баригч нар. Мөн тэтгэврийн наснаас гарсан нэлээдгүй эх баригч нар ажиллаж байна. А энэ тэр маань одоо бас манай аймагт одоо жилдээ 2800 гаруй 3000 орчим одоо хүүхэд төрж мэндэлж байгаа. За үүнд одоо энэ 9000 амарчхан одоо тусламжийг манай эх баригч нар бол гардан одоо хийдэг. Эмч баг багаараа одоо гардан хийдэг ийм үнэхээр одоо нандин мэргэжилтэн хүмүүс. Тэгэхээр манай энэ жил бас өнгөрсөн жил манай аймагаас бас Гавьяат төрсэн байгаа. Эх баригч Гавьяат одоо маамга та бүхэн шинэ төрсөн долоон насаар ажилласан одоо энэ мэргэжилтэн. Бас энэ бүгдд нь одоо бас их Хөвсгөл аймгийн энэ эх баригч нарын одоо энэ жил хийсэн хөдөлмөрийн төлөөлөл болж түүнийг бас гавьяатаар шагнасан гэж ойлгож байна. Тийм би одоо өнөөдөр бүх эх баригчдад бас энэ олон улсын баярын мэндийг хүргээд энэ эх баригчдаа өшөө цааш нь ажлын хэмжээнд амжилт хүсэн ерөөе дөө. Нялхсын эрүүл мэндийн одоо энэ салбарт 40 гаруй жил ажилласан. Энэ эх хүүхдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чанарын хэмжээнд хүргэхийн тулд бас өөрийн чадах зүйлийг бас хийж байсан. Жирэмсэн эмэгтэй, ер нь эмэгтэйчүүдийн эрүүл мэндийг нийтэд нь цогцоор нь одоо ингэж авч үйл ажиллагаагаа үзүүлж байдаг маш чухал хариуцлагатай ийм мэргэжил байдаг. За, төрөх тасагт байгаа нийт эх баригчдаа өнөөдөр эх баригчдын баярын өдөр болж байна. Энэ эх баригчдын баярын өдрийн халуун мэндчилгээг дэвшүүлье. Миний одоо халааг авч ажиллаж байгаа тухайн одоо эх баригчдын нийгэмлэгийнхаа тэргүүн Ламжавдаа бас их баяр хүргэе. Сүүлийн 2 жилээс эхлээд Ламжав маань одоо бие даан одоо энэ тэргүүнийхээ ажлыг хийж байгаа. Тэгээд ер нь сүүлийн 2 жилээс харж байхад бол их туршдахсан, мөн эх баригчдынхаа нийгмийн асуудал болоод одоо ажил үйлчилгээг нь сурталчлах ажилд бол нэлээн ажил өөрийн одоо мэдлэг чадварыг зориулсан ингэж харагдаж байгаа. Сайн одоо тэргүүн бэлдэж ингэж ажиллуулж байгаадаа би их баяртай байна. Ингээд нийт эх баригчдын баярын мэндийг хүргэе. Өнөөдөр 5 сарын 5 Хүү ээжийн баярыг бид нар 10 дахь жилдээ тэмдэглэж байна. А энэ удаагийн онцлог бол сумын эх баригч, аймгийн эх баригч бүх хүү ээжүүдээ урьж албан ёсны 2 хоногийн үйл ажиллагаа зохион байгуулан тэмдэглэж байна. Бүх хүү ээж нартаа эх баригч нарын баярын мэнд хүргэе. Та бүхэндээ эрүүл мэнд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Эх нараа гэсэн мэнд амаржуулах хүндтэй хариуцлагатай энэ албанд хөдөлмөрлөж яваа үе үеийн эх баригч нартаа дэлхийн эх баригч нарын баярын мэнд хүргэе. Та бүхний минь ажил үйлс улман өөдрөг байж Монголын үрс маш олон болох болтугай.